Сайн байцгаана уу? Мисмэрсэн байна. За өнөөдөр мөнхөш бит хоёр маань Ази гимнастрад наадамд оролцож байгаа Монгол гимнастиктай очиж хамт бэлтгэл хийх болно. Яга төвдөө зогссон. За ингээд бит хоёр маань гимнастикийн уран сайхны төрлөөр хичээлж үзэх чинь. Тэгээд манай гурван багш маань хэрхэн юу хийхийг заана. Оо ямар гоё яригдэн. Оо яаж хашир амссан чи. Мэн битэд бол тий. Оо хайри хашира. Йоо. Наач манай хатмаа. За одоо бид бүхэн маань спорт гимнастикаар хичээлэх гэж байна. Гимнастрад. Аа тий гимнастрад наадам. Йоо ёо. Өө чи чи тогтчих шүү. Хоёр дахь нь өө чи чи бүр аим шүү. Тэр авах тухайн арай. За дээшээ яваа. 9 сарын 14 15-нд болох гимнастрад манай хөвгүүд маань юугаар орох вэ? Багийн тэмцээн. Аа хэдүүл орох вэ? 40 хэдэл 40. Хүү 40 хэдүүлээр чи яг 40 хэдүүл саяны үйлдвэрийг бүгд нь хамт хийн гэсэн үг үү? Дунд ангийнхаа юу гэдгийг хамтдаа харж мөнхөштэй хоёр тэрийг нь хийх болно. Би хийхгүй сая яг нөө юм би. Сая манай хүн сая орж ирээд хийж байгаад нүдээ зөгцөө. Одоо би өнөө үзэхгүй айж. Чамайг сая яаштай сая хуурч Намайг сан хуурцсан. Би өгсөн. Бага ахта нэрээ зүгээр жоохон өндөр хэсгээс элсрүүл үсэрдэг байлаа. Алгаарай. Түрүү мөнхөс орж ид өнгө татаад нүд. Дээшээ. Йоо! Хайс уцаа. Харайсангүй. Эс тугаас экстрим спорт байхгүй. Тийм бүр Хүн үхэн шүү дээ энэ чинь. Би амархан үхэн шүү. Амархан үхэн нэр ингээл үхэн. Жоохон бэлдүүл гоё болох юм байна. 10 жилээ төгсөөд оюутан моютан багта бойка үзэл. Гэл гоё ийм ийм хүн болох юмсан гэж мөрөөдсөн. Гэтэ би ингээд өмнө манай инхээгээд та нар мэдэн шүү дээ манай инхээ яг ингэж урагшаа эргэж байгаад ингээд яг ингэж нүдээ зөксөн. Одоо ингээд би одоо дараа нь хэн байхыг таашгүй юм болохоор насны бөхсөн одоо. Яаж одоо би бас зөгчүүд одоо хоёр чи видеого хийчих болчихно. Гоё шүү тань. Ази гимнастрадад оролцох уу? Алдснаа. Энэ спорт маань удахгүй олимпийн шин төрөл болж олж ирэхээр ийм спорт байгаа. А үндсэн элементүүдээс 3-5 элемент байдаг. За. А эхнийх нь болохоор monkey гэж байдаг. Monkey. Хоёр гарныхаа дотор хөлөө гаргаад чигээрээ гарах байгаа. Тэгээ гаргаад энэ дээр. Татаа дараагийнх нь татаа гэтээ алгаараа. Паркур яаж бий болдог вэ гэхээр одоо энэ нэг элемент араас нь дахиад нэг элемент цолчин тэ. Энэ хоёроо хооронд нь нийлүүлээд хөл салахгүй ингээд гацхгүйгээр хийлээ. Ингээ ерөнхийдөө паркур болчихоо. Яхаад байгаа юм чи. За go. Хүний нүрийг. Go go go. За, lazy. Энэ болохоор жоохон хүн. Тааза тийшээ. Өглөө суулаа. Яа. Аа, энэ наш. Одоо ингэ тааз тийш гэхээр энэ айгүй амархан болчихно. Одоо Вэй. Хаашаа хот явмаар байна те. За одоо. Аа. Lazy monkey. Илүү алхалт байхгүй юм байна. Тэгээ ингээр яг зөв паркур болчих. Оо! Яа! Чи яг аим. За гимнастик шиг өвдөг үлмий чийх ёстой шууд нам тавих ёстой. Йой, бараг бууцсан уу? Бис ятаа. Тааштай. За Монгол маань энэ жилдээ Жимстрад 2024 Азийн том наадам болох гэж байгаа. Германаас ирж байна, Азербайджанаас ирж байна, Денмарк гээд нийт 11 олон улсын тамирчдаас оролцсон. Энэ төрөл нь болохоор яг нэг олуулаа тоглолт хийж хоорондоо өрсөлддөг төрөл байгаа. 31 номер байгаа. Жишээ нь манайх их бол 50 хүний бүрэлдэхүүнд орж байна. За зарим хүмүүс нь магадгүй 100, 200. За цэцэрлэг бол бараг 300 шиш магадгүй. Нилээн том бүрэлдэхүүнтэй тэмцээн болж байгаа. За энд хүмүүсийг ирж үзээрэй гэж хэлмээр байна. Маш үзүүштэй тэмцээн болно. За тэнд бол хүмүүсийг ингээд баясгаах гэж, урам зориг өгөх гэж, өөр ингэ янз бүрийн мэдрэмжүүдийг өгөх гэж одоо энэ удаагийн наадам нь гол зорилго нь. За тэгээ бүгдээрээ 9 сарын 14, 15-нд буян тухай спортын зохицолбор дээр Азийн Жимстрад өдөрлөгөөр хамтдаа уулзцгаая.